Дэлхийн хэдийн тамир спортын хорооны үсэн дармаар 3 өдөр амжилттай зохион байгуулагдаж өндөрлөж байна. Тэгээ анх үйл ажиллагаанд хүрэлцэн ирсэн зочин төлөөлөгчдөд танилцуулъя. Монголын охин холбооны ерөнхий даргын дарга Отгонбаяр. Монгол Улсын гавьяат дасгалжуулагч Хорт. Монгол Улсын гавьяат дасгалжуулагч олон улсын хэмжээний мастер Арслангийн Мэргэн гэсэн хүмүүс ирсэн. Тэсрэлтийн хүч компани захирал бишрэлтийн хүч багийн эзэн Унгабаяр. За, Монголын хоккей холбооны координацийн комиссийн дагуу Монголын хоккей холбооны ерөнхий гишүүний гэрээний цомын тэмцээн маань 3 өдөр чиглэлтэй мөслөх хоккей зохион байгуулагдлаа. Тус тэмцээнд оролцсон баг тамирчдад халуун баяр хүргэе. За, өнөөдрийн бас тус тэмцээний онцлог нь болохоор өмнөх хоёр цомын хороо улсын хороо тэмцээнээс гадна өнөөдрийн тэмцээнээс зохион байгуулагдсан баг тамирчдаас шигшээ баг бүрдүүлэх ажиллагаа явагдаж байгаа. Энэ дээрээс шигшээ багийн бүрэлдэхүүн удахгүй болох Киргиз улс болж зохион байгуулагдах юу хорооны тэмцээнд оролцсон байна. За, тэгээд өнөөдрийн тэмцээнд амжилттай оролцсон эхний гурван байранд орсон гурван багтаа хоккей холбооны гэрээнээс баярласан даатгалаа илэрхийлье. За, тэгээд гуравдугаар байранд орсон баг тамирчдыг шагналын даатгал хүргэе. За, 3 дугаар байранд Улаанбаатар хотын Багануур дүүргийн Багануур хоккейн клубын BDD Готог өргөн медаль болон байна. 17 дугаартай Чинбилэг ах эгчтэй. BDD Готог баяр хүргэе. Хөлбөр талын гол хагас олон улсын хэмжээний мастер Ичмээр алтан дасгалжуулагч, спортын мастер зогсоолны онцгой дасгалжуулагч Багануур дүүргийн Биди Гот. За, шагналыг Монголын хоккей холбооны баяр оюу дасгалжуулагч Цэнгийн мэргэн Тэсрэлтийн хүч багийн захирал Тус тэмцээний хоёрдугаар байрыг болзоолсон Шаран багийг гүйж байна. За. Чарга спортын өндөр түвшинтэй. Ерөнхийлөгчийн цомын Монголын хоккей холбооны ерөнхийлөгчийн цомын тэмцээний аваргын алтан медалийн болзлыг хангасан Улаанбаатар хотын Хаан дүүргийн спортын мастер Одбаатар дасгалжуулагчтай Цэцэрлэгийн Эрдэнэбаяр тусгай дасгалжуулагчтай Тэсрэлтийн хүч багийг урьж байна. За, алтан медалийн эзэн болсон Тэсрэлтийн хүч баг медалаа гартаж авч байна. За, гавьяат тусгаарлаж Доржбаламгай. За, гавьяат боловсон мастер Аслангийн мэргэн мэргэн нэр хэмжээнд дарга Отонбаяр Тесрэлтийн хүч багийн эзэн Тесрэлтийн хүч компанийн захирал Ууганбаяр нар шагналыг авч болж байна. Тэсрэлтийн хүч улсаас бас дахин дахин баяр хүргэе. Монголын бас 16 настай ерөнхийлөгчийн санаа шалгуур тэмцээний шилдэг тоглогчид шилдэг хаалгачаар хувийн дугаар 1 мэргэн хоккей академийн хүч чадал багийн Монголын хүч чадал багийн Тэрэг. Шагналыг Монголын зохион байгуулалтын гадаад харилцааны дарга Азийн зохион байгуулалт Азийн харилцааны мэргэжилтэн Арслан мэргэн авч байна. Шилдэг хамгаалагчаар хувийн дугаар 7 Билэг багийн Далай. Шагналыг Монголын хоккей холбооны ахуйн тамирчин, ахуйн дасгалжуулагч, гавьяат дасгалжуулагч Доржбаламгай автуулаа. За, шилдэг товчлогчоор эсрэг багийн нийт 18 оноо авсан хувийн дугаар 10 Улаанбаатарын Ерөөл. Шагналыг Монголын хоккей холбооны ерөнхий баригчийн дарга Отонбаяр байна. Тус тэмцээний тэгш тоглогч буюу MVP-гээр хувийн дугаар 21 Эрдэнэбаярын Баяр нийт 24 оноо авсан байна. 21 дугаартай Баярэлэг тэгш тоглогчоор шалгарсан байна. Нийт медаль барьж шалгарсан багууд, шагнал барьж шалгарсан багууд дээрээс нь шилдэг тоглогчид авсан багт амжилт хүсье. За, нийт 8 баг оролцоод Монголын хоккей холбооны оролцсон байгаа. Энэ U18 насны ангиллын цомын аварга шалгаруулалт, ерөнхийлөгчийн цомын аварга шалгаруулалт тэмцээний хамгийн сүүлийн үйл ажиллагаа буюу цомын гаргалт үйл ажиллагаа эхэлж байна. Энэ цом маань жил болгон шилжих цом байгаа. Тэсрэлтийн хүч багийн ахлагч Наранбаатар ирж байна. За, цомоо хүлээж авах. За, нийт шагналаар шалгарсан хаалт үйл ажиллагаа жигсэн багууд хэвцэн зуур болж маш их өдөр. За, энэ одоо шагналаа гэхээс. За, хүүхдүүдээ хараарай.